Идээс 2000 оны амттан tier list. Damn! Энэ ямар juicy tier list вэ? Бабуула. За, ямар зээр үе чи за AS-с шалгарсны S рүү инэ. Morosco. Amor sucks. Penguin is actually W. Bumper W. Гэхдээ Бамбараас пингвин илүү гоё санагдсан. Сүүн зармиг L. Энийг бүр L гэдэг шээ. Нэр өгөх юм байна. Золотой стандарт. Venus is mid. Super Contact mid. Choco Pie mid. C. Тэрийг энэ нэг байдлаар шоколадны юмнуудыг бүгдийг C. Самартай нэл. Самартай нэл. Iris S. Янзаг тийм гоё бичсэн үнэтэйгээ харьцуулаад үегөө бодвол A руу болохоор. О, Corsair S. Chupa Chups A. Barbary Smith. Өндгийн шоколад L. Балиар үнэтэй. Нилуун муухай. Ер нь яа. Оо, this one is actually бараг S рүү ч юм уу. За, энэ Батос лөө. Батос хаа. Go is S. This shit is L. Zephyr is L. За, энэ ч дээ эдгээр дундаа this guy is top mid. Шивээстэй бүх. За, шивээстэй болохоор шивээс нь cool байсан юм да бүр байгаа. Энэ shit ийг бол мэдэхгүй байна. Multi is S. XL is L. За, яг C рүү. Энэ гаа бол гоё л харагдчих надад бол. Энэ shit ийг бол би хийж үзээгүй. Хүнээл лазер харж ирсэн. Хөөсөн чихрээс L. О, гоймон S дээр. Банана баг бол гоё санагдсан. Гэхдээ одоо бодоход жоохон middle юм да. Зуугийн ундаа A рүү инэ. Аа, би хэтэрхий нэлээд юмнууд жоохон дургүй. Энэ чи өөр өгдөг юм сте. Энэ чи үдлээ. Сироп. Сироп is actually S. Тэр л сэлэг S L. Янзаг waffle ёстой мэдэхгүй юм байна. Йоо, bingo S. Дотон сэтгэл S. Чавга top S. Тавхинга. За, яг энэ гаанууд дундаа л mid. Хуба буба A. Хаан чипс. Тухайн үед S, одоо эзэн чи бүр үнэ L юм билээ. Да хуан S. Оо, this тэсэрдэг shit S. Top S. За, чав гарыг гүйцэхгүй. Оо, энэ ундааны шог байсан S. Энэ waffle-аас л ер нь бол тэжээгдэж өслөө. 850 гэдэг байл өгөөлөг гэж. A рүү нэ. Оо, Або candy S. This shit is L. Roulette mid. Хуруустик A. Энэ хурустик бас амар хийжсэн. За, энэ доотлын хийдэг бол мэдэхгүй юм. За, top S юу л байгаа сте. Чавга бол top S. Бүр top ын топ. Тэ 104-өр 6 чавга аваад 5-ын гаатай. Або candy 104-өр 10 шиг Або candy S. Энэ тэсэрдэг shit. Энэ сэлэн энэ чи юу ямар нэртэй санадаггүй. Гэтэ энэ бол S. 99 99 арай илүү S. Корсарз, Alibaba арай дээр S. Гохи, Мульт. Энэ хоёр бол яг л тэнцвэх. Энэ яг ямар гоё юм бол? Кимчи рамен бол S. За, энийг яг энэ арай S биш юм байна. Бодсон чинь бас те сироп бол те хурууга дүрээ бол гоё байсан. Гэтэ арай ч S биш ээ. Даахуван бас яг тийм S бол биш юм байна. Дотон сэтгэл би яриа идэж байгаагүй юм байна. Ер нь дотон сэтгэлийг мэдэхгүй юм байна. Даахувантай адилхан л ах. Даахуван гэхдээ олвол жишээ. За, бинго хаа чипс арай жоохон дээшээ залрах юм байна. За, энэ дунд бабула actually S рүү орно. Penguin kinda good. Энэ одоо ч гоё л доо. I fucking love this анime. Энэ ихтэй анх Монгол ирэхдээ нөр жимсэн бүр огидог байсан те огилд байсан шүү дээ. Батос яг үнэндээ үнэтэйгээ харьцуулбал яг үнэндээ S рүү орох юм байна. Хуба бубаг mid рүү оруулаад энэ тэсэрдэг shit ер нь top A юм байна. Хуруускийг би 10 жилд амар хийдэг байсан. Манай ээж цахаас бөөндөж авчираа тэгээ өдөрт нэг явж явж иддэг байсан болохоор миний сэтгэлд амар үлдчихэж. Тэгээ энэ хуруустик энэ хоёр бол манийх нь 10 жил те. Мэн одоо бодоход байгаас те 10 жилд амар өрөвдөлтөй гэртээ ганцаараа байсан. Тэгээд ээж юм байхгүй, би өглөө ээжийн ажилдаа явангуут л 8 гэж босоод шууд компьютер дээрээ тоглоол. Тэгэл хичээл 12 хичээлд явахын өмнө шууд гоймон идэл тэгээд нэг хурууստик авч яваал. Тэгээ орой юм иддэг байсан юм уу? Энэ өдөртөө иддэг юм зүгээр нэг кимчи рамен юм. Нэг хурууստик. А, орой нэг напло иддэг байсан хичээл дараад. Энэхүү бичлэгийн ерөнхий ивент тэжээр ус ажиллаж байна. Ус шингэнээр нь байж болно. Эсвэл бүр хөлдүүгээр нь авсан ч болно. Хаа зарагдаж байгаа та нар мэдэх байх. Хүрхрээнүүдээр зарагдаж байгаа. Хүрхрээнүүдийн бүх салбар мөн бүх гол горхиор бол зарагдаж байгаа. За, хүсвэл яг хуу CU-гээс авч болох байх. Бүр болохгүй бол GS-ээс авч болох байх. Баярлалаа. Ус. Контег яг үнэндээ mid биш юм байна. Контег яг үнэндээ энэ хоёроос илүү гоё юм байна. Яг үнэндээ Контег top A юм байна. Энийг зүгээр mid гэж нэрлэж. Chocoba is top mid. Disco мэдэхгүй бүр яг 90-ад онд идчихсэн хүмүүсийн хувьд бол Disco бол аймар гоё л байсан шүү. Тэ би болонгууд арай нэг тэ энд соло хаана нөө. Where is solo? Соло бас аймар шат гэсэн. Соло моло гарцсан байна диско тэгэхэд нэг гоё санагдаж байгаа болохоор диско бол bottom mid. За, энэ гаанууд бол яг л тэгэл тэнцүү яг л адилхан амттай. Гэхдээ би нөгөө нилуун юм дургүй болохоор энэ тэр нилуун юмнууд дээр л яваад байна л даа. Тэгээ Барбарис яг үнэндээ топ mid л. Тэгээ Хуба бубагаас гадна бас нэг юм аймар исгэлэн чихэр байсан даа. Үгүй эсгэлэн бохь. Аманд ороод нэг хачин царай нэг гаргаал тэгээд гайг болдог. Шок, yes. Тэр гоё санагддаг байсан. Тэр ихтэй чүд алдаг байсан бах уу. За, энэ шоколадтай чихэрнүүд ч нэг онц санагддаг л. Оо, байж энэ арай өөр шүү. Энэ бол A руу орохоор юм байна. Энэ л гоё байдаг байсан. Энэ нэг тийм нэлон биш. Тийм 13 мөрлөлтэй ч юм уу нэг тиймэрхүү байсан шүү дээ. За, энэ сүүн зайрмаг бол те bullshit шүү дээ. Энэ сүүн зайрмаг ер нь 2020 он моноос гарч ирсэн шүү дээ. Энэ бол ерөөсөө 92 2000 оны амттан бол биш ээ. Энэ яг 90 оны амттан чинь 2000 нэмэх оны амттан л байна. 2000-аас 2010 оны амттан. За, энэ амор бол шал суга зайрмаг. Үнэнийг л хэлье. Энэ шоколад бүр суга. Зефир суга. Хөөсөн чихэр суга. Тэрэлж энэ дундаа топ юм. Тэрэлжийг арай дээшээ хийх юм байна. Самартай шийднүүд ээл. Энэ бохь бол шал мяал гэдэг гэсэн. Олон ширхэг болохоор л гоё санагдсан. Энэ double минь дээш орж ирэх. Энэ чин дагуу штэ. Mid рүү оруулна. Mid дундаа энэ чи орж ирнэ. За. Миний бол 2000 2000-ад оны амттаны tier list бол ийм лээ. Тэгээ амттан гэснээ зүгээр дунд нь те бэлэн гой монгож явж чинь. Яг үнэндээ те өлөн л өсчлээ. Яг үнэндээ те дан хуваан идэх мэдэх бол тансаглалт санагддаг байсан надад бол. Тэ. Өөр хийдээ нэг дан хуваан авсаа тэрийгээ бүр аймар том аяганд хийж мийгээд. Тэгээ шүлийг их болгож ууж байгаа. Ой. Тэр бичлэг дуусчлаа шүү дээ. 15% нь чам шиг юм шиг дуустал үзсэн гээд одоо. Тэр 15% нь зориулаад би энэ видео үлдээлээ. Чамд таалагдах гэж найдаж. Bye.